Ийм болчихлоо. Зөв гэрт манай зэрэг илүүс энэ цагаан тат ясахгүй юу? Тэр нэрзэнд гэж яагаад ингэж хийцэн. Гэтэ би яг ингэж гарах үг үдэ сайн ихтэй биш байна. Женигийн харсан байхгүй. Жениг болохоор ингэж амар хөөрхөн нилээ хийд энэ тэндэ байгаад идэх штэ. Тэгээд би сая олныг хийх гэсэн чинь. Тэгтээ сонь санагт. Дриминд одоо болцсонгөө юу айцхан да хөхтэй өнөд болсон. Би өгөн энэ хугацаанд нэг влог хийсэн байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь тэр влог маань самсаргүйгээр устгагдаад тэгээд би жоохон шантраа тэр хугацаанд. Тэгээд өнөөдөр нэгэнт гадуур гарч хоол идэх чаагаах гэж удаад тэгээд влогоо хажуугаар нь биччихлээ. Тэгээ таалагдана гэж найдаж байна. Өнөөдөр би нэг зүйлийг төшөж үзэж байна. Тэр нь тад Hailey Bieber, Kendall Jenner-ийн супермоделдийг мэдэн штэ. Тэдний артист нь нэгэн техникийг хэрэглэдэг. Энэ техникийг хэрэглэснээр яадаг вэ гэхлээр бодлогын суурь илүү гоё чигэд цэвэрхэн болж удаа гэсэн мэтгүй. Тэгэхээр би бодохдоо хэрвээ энэ ингээм амжилттай болчих юм бол өсөр насны охтууд болон нүрээ будаж сурж байгаа гоё будахыг хүсэж байгаа хүмүүст нэг юм хэрэгтэй бичлэг болох юм болоо гэж бодоод тэг өөр дээр одоо төрч үзэж байна. Би болохоор нүрийн хавсар бүтээгдэхүүн дэвэл төрчихсэн байгаа. Тэгээ сая праймераа төрчихсөн. Одоо кремээ тавихгүйгээ шууд тосон сүдрээ ингээд тавьд эхэлж байгаа байхгүй юу? Сүдэр тавих газруудаа ингээд тавьд өгчүн. Байрын солиол хийж чаа гэсэн үгтэй дандаа кремээ урд нь тавьж сүдрэлдүүлсэн бол эхлээ сүдрээ тавиад ард нь кремээ тавихгүй ч гэсэн. Зөв. Бүтэн тасан сүдрээ тавиад нэг иймэрхүү болчихлоо. Энэ Патрик цагаад энэ тасан газар өнгөлөгчийг нь хэрэглэжээ. Оо. Нилээм уулаа. Шаргалтуулан гэх юм ямар шаргал гэх юм бол бүтэ. За одоо кремээ тавьцгаая. Тэг би гар дээр кремээ хэлсэн байгаа байхгүй юу? Тэрийг спонжн дээр ингэж нэлийн том зэнд усгач. За одоо миний өмсөх болоод яг юм баггүй. Тэгэхээр ягаан нар хүртэл татлаа. Гэт. Нүднийхээ тааталт дээрээ ялхаангүй гэж бодоод. Yeah.
жижигхэн жижигхэн сүудэрнүүд л нүдний чинь хэлбэрээ аюугаа сэргээж тодруулж харагдуулна. Би нэрээ яагаад влог хийхгүй үзснийгээ хэлэхүү. Би бараг 2-7 өдрийн өмнө нэг влог хийсэн баггүй юм. Хийгээ бүр эдитлээд хадгаас эдитэлж дуусаад 5 цаг эдитлээ заяа. Тэгээд хадгалчихэд ихгүй. Тэгсэн чинь компьютерний чинь багтаамж төрөхгүй юм устгараа гээд. Тэгэл амарлаг хүн болол бүх юмудаа устгаал бүр хогийн самоо гэсэн бүх юмаа сэрлээ. Тэгэл эргэл нөгөө нэг янзлж исэн аппликейшн руу орол харсан чинь их бичлэгнүүд устгацсан. Зарим бичлэгнүүд нь утаснаас орсон ихэнх нь аппаратнаас эсэх байхгүй юм. Тэгээ аппаратнаас орсон бичлэгнүүд нь бүгд устцсан. Тэгээ ажилтал би хамгийн анх аппаратнаасаа бичлэгээ хуулахдаа шууд хуулаад компьютер руугаа хийчих өнгөтлөө меморигаа бүгд ингэ цэвэрлэлцсэн. Юу ч байхгүй болгоо. Тэгэл би 7 цагт эдитэлж эхлээд 12 гэж дуустал гэхгүй юу? Тэгэд хадгалсан чинь бүх бичлэгнүүд нь байхгүй болоо. Тэр нэг 10 минут тэр хугацаа ингэ юм болж байгаа. Йоо. Манай гэрээхэн бүгд унтцсан заяа. Тэгээд араас нь би 2 хүртэл YouTube дээр яаж бичлэгнүүд компьютер дээрээ суулгасан бичлэгээ бүр ингээд хогийн савнаас суулгасан бичлэгээ сэргийг хөө гэдэг бичлэгнүүд зэрэг баахан турш тэдний аль нь ажиллаагүй зэрэг. Тэгээд 2 хоногийн дараа манай найз SD картн дээр ямар нэгэн бичлэг шинээр хийгээгүй бол SD карт сэргээж болдог гэд. Тэгээд тэрийн туршид утсан чи ажилласан болсон. Тэгээд гисэн чи хамгийн гол нэмсэн. Хэрэв SD картнаас би бичлэгнүүд сэргээх юм бол 60 эдэн билүү 70 эдэн Америкт одоо төлөх хэрэгтэй. Тэгээд угаасаа им яг мейкап хийсэн гэхдээ айгүй тэр айгүй хөрхөн бичлэгээс байхгүй яа тэг 5 цаг эдэлсэн гэж бодохоор тэрэндээ л амар харамссан. Тэгээл бодож байгаа. За 2 орн дим аппликейшнд зүгээр 70 эдэн Америкт доллар төлж ирснээс дахиад бичлэг гэж яаж бодоод. Тэгээ тэрнээс хойшоо бүр ингээд нэг бичлэг гэхлээр жоохон айцтай ингээд яваад тэгсээр аваад өнөөдөр угаасаа гарах гэж байгаа, угаасаа л нөрөө будах гэж, угаасаа л ингээл бэлтэх хэрэгтэй юм чинь. Зэрэг гаргаад дахиад бичлэг хий гэж одоо тэгээ өнөөдөр бичлэг хийж байгаа хэрэг. Тэгээ одоо тэгэхээр энийгээ араас нь дахиад янзлна гэхээр бас айцтарж байна. Тэгээ хэрвээ энэ бичлэг янзлагдаад орвол ёо. Тэсээ камер монитор хий халаад унтрах шаардлагатай болоо унтраачлаа. За одоо сармаса бодож агаад тэгээ сармаса 80 за сармаса бодчихлаа. Йоо болгоцох нин яг ажиллаж байгаа ажиллах байгаа. Йоо бүтлгүүтэл тэгэл одоо дуус хэдэн цаг талхаа дээр ингэж суула тавьж чимхур маань хаанена. Тэг хэрэгтэй үедээ олддггүй юм. Юм бүр нэг тэгдэгтэй. Яг энийг хэрэггүй үед ингээл байгаалц тэгэл яг хэрэг болохоор халах болчихно. За одоо камертаа харуулах хэрэгтэй. Тэгэд өөрөө наах хэрэгтэй. Тэгэхээр би сармууснуудаа ингээд бэлдсэн байгаа. Харагдаж байна. Ингээд салгацсан байгаа байхгүй юу? Таатай эднэрийг наа. Хамгийн ихнийх. За баруун талын хүмүүс эхлэе. Оп. Ингээ нац. За одоо зүүн талынхаа артлыг. Ингээс нэхэн даваа тал нь нүдэнд зөвөр ахгүй. Тэгээд сална гэж ахгүй, салсан ч нэг сүртэй мэддэхгүй.
холн жоохон мэдрэмж цаг заанад жоохон ойрлцоо ойрлцоо авал зүүн талын нь аягүй үгүй дээ нүг баруулаараа нааж байгаа болохоор өөр харах үнцгий бүгэлчүүд баруун талч өгөн эртээ дэн дээр устгасан гэдэг бичлэгэн дээрээ би айгүй гоё энэ шиг хэрнээсээ бүрийн гоё урт яг 3 3 шиг хэл насахгүй тэгсэн чинь брэм хөрх харцсан би тэгтээ тэрнтэй тикток гэсэн л дээ хэрвээ та хэд үзсэн бол тэрнийг хар дээлтэй тикток байсан да тэр чинь тэр өдөр хийсэн байхгүй юу өгөн л за ер нь бол наваа дуусчлаа Энэ яг дээрийнхээ гүцгөл аналда гэтэл халуун байна. Хэжтлийн усыг нь хүзэн дээр бүр хөдөргөөд Энэ зүгээр оруулаа хөрөл. За халуун байгаа учраас жижигхэн жоохон Добрый день, кинкчта. Потрачил. Та тан иймэрхүү. Бүтэлсэн. Тэ би өмсөх палажа өмсчлөө. Хөрхи ягаан. Очих газрын маань эртраны тэр лукон биш. Эрстра маань ер нь тийм ягаан дөнгөтэй газар байсан байхгүй яа. Oh my god. Ooh. Nice. Одоо энэ төснүүд ээ. Oh my god. Төхөн зулгаагаад идэм байна. За сүүлийн хоёр. Яг хөртлөө энд го гэрэлтэйсэн мэт. Эн анх удааг болохоор оролт нь жоохон туршлагагүй болсны гис тооцвол амар гоё хөвсгөр гоё шьт. Нэг. Нэг. Тэв би гоё энэ дэр жижигхэн бантыг зүүчт юм гэж үзэхгүй юу? Тусн дээр жижигхэн шүлжээд байж тэгж байгаа хараад л заяа. Ийм болчихлоо. Зөв гэрт манай зэрэглэс энэ цагаан тус ирсэн байхгүй юу? Тэгэхээр нэрцэнд гэж яагаад ингэж хийцэн. Гэтэ би яг ингэж гарах үг үдэ сайн ихтэй биш байна. Женег хэрэг харсан байхгүй. Женег болохоор ингэж амар хөрхөн нилээ хит энд тэнд байгаад идэх штэ тэгэхэд би сая олныг хийх гэсэн чинь тэгтээ сонисогт ой тэгээд юу гэж шууд ингээ асууж шулдаг гэсэн бол амар л л та данч хийчээд гарах учраас зэгтээ уус ингэж гардаг юм хаяа нэг ингээ гарчхад яах вэ тээ За. Хоол идэх газраа очиод би бас ингэ жижигхэн дүрс аваад тэгээ хөвлөлөөд блогонд яг оруулна за. За түр баяртай.
хөөрхөн газар байна. Би яган палачтай болохоор юм яган хөтөл чиглэлцэн. Миний сууж байгаа хэсэг бас юм. Ямар гоё яган. Миний мандалд үгүй. Turkish delight gisen yma. Бүтээрийн хоолнад ирсэн байна. Сэнчарда энэ пицца. Браун. Тэгээд бахрын салуус утамо. Энэ нөгөө чумук. Тэгээд энэ десерт нь. Wow! Checking on you, how's It's amsago hot dog and pizza and not a pizza. Нэг их дэгом. Таны махан шиг. Чонгой юм. Тийм хоол идэх болчлаа. За гарчий. Thank you so much. Yeah, thanks for having me. Yeah, I'm very delightful. Thank you guys. Yeah, see you next time. Thank you. Oh, really? Hey, man. Whoa, you drink it. Nice. Chris, how did you get it? Wow. I'm a boy who not do. So, you know, I'm going to dress for makeup. Sydney, it's in here. I'm going to Төрөл оногт нөгөө нэг болоо хийгээд бас тагтлан идсэн шүү дээ. Тэр чинь болохоор энэ газараас ахгүй Jordan's гэн газар намайг бас хаад идэж гэж яриад. Тэгээд дэвтэр цурууж хаад идэж бүслэг хийсэн байсан. Гэтэ яг энэ дэж бүслэг хийсэн гэснүүд нь битнээр хийсэн болохоор байгаа. Данч тэгээд нөгөө гол нүрээ бодож мутсан. Гэтэ авд үтэй бэлтсэн бүслэгнүүд нь алга болчихсон ахгүй юу. Ада тааж хоо. Ада тааж хоо. Тэгвэл сайхан таваар алтж байгаа л тэгээд. Оо, ямар гоё хүмүүс ээ. Яхан нэг үе алтж байгаа. Бингээ.
Яа, тэгээ яриж байгаа юм байна. За одоо би цаг идэлч. Цаг ер нь бол 7 жоохон өнгөрч байгаа. Гэхдээ тийм 9-оос явж заасан тавхан. За одоо нэг өөрөө жоохон 50 цаг алхаж байгаа. Тэгээд заасан дооч тавхан. Чадал заасан хэслэг үү. Вау. Энэ дээр миний white parent явдаг зам шүү дээ. Шинжлэх юм би энэ завин дээр parent яваад бас намаг өрөөд тэгээд таад гэрн мэдэх бас сагана гэд манай нэр яг штэ. Тэр хэвсэн байна. Энэ сайгүй гоё юмсан. Тэгээд миний инстаграм дээр тахай дахдаг бол энэ завин дээр хийсэн бичлэг зураг мөрнүүд орсон байгаа. За за. Тэгээд чадвал заалан очиад бичлэг хий. Чадахгүй бол яг ингээд үсгий. Тэгээд бүгдээ мань хамт үзэн баярлаа. Thank you guys. Дараа нь сэтэн баяртай. Энээс хойш болоог нэг сайн хийх баха. Амарч л чадахгүй байна. Ингээд зөндөө юм болоод заримдаа ингээд үнэхээр завгүй очиад байгаа болохоор амарч чадахгүй байна. Гэхдээ боломж болцоо тавиарэ. Хийгээд хараалж байна. Bye. Энэ саяны зав. Тэгээд энэ янзэн гоё харагдаж байна. Nice.